Монголын залуучуудын холбооноос Булган аймгийн залуучуудын холбооны ээлжид 6 дугаар чуулганыг зохион байгууллаа. Энэ удаагийн чуулганаас шинэ бүтэц бүрэлдэхүүн сонгогдсон ажиллагаар боллоо. Аймгийн залуучуудын 6 дугаар чуулган уулзалтанд аймгийн засаг дарга, Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч, Монголын залуучуудын холбооны нэрийн бичгийн дарга нар оролцож залуучуудад хандан үг хэлсэн юм а. За, залуучуудын байгууллагын чуулган өнөөдөр маш амжилттай зохион байгуулагдлаа. Маш сайхан зохион байгуулалттай сайн явж өнгөрлөө гэж бид нар зохион байгуулагчдын зүгээс бас харж байна. Тэгээд залуучуудын чиглэсэн нэлээдгүй ажлуудыг төлөвлөсөн байна. За, ямар ч хэлсэн манай Булган аймгийн залуучууд бол жоо нийгмийн идэвх оролцоо бол нэлээд сул байдаг. Тэгэхээр нийгмийн идэвх оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр бол нэлээдгүй ажлуудыг төлөвлөсөн байгаа. Төлөвлөгөөнд бол нэлээдгүй ажлууд орсон байгаа. Тэгэхээр энэ чиглэлээс эхлээд ажил эхлэндээ за одоо бол сумдын залуучдын салбар холбооны ажлыг эрчимжүүлэх чиглэлээр бол хамгийн ихний ажлууд хийгдэх байх шаардлагатай газруудад бол ээлжид одоо залуучдын сумын залуучдын холбооны чуулган явагдах энэ ажлуудыг бол хамгийн түрүүнд хийж хэрэгжүүлэх ажлууд байна да. Монголын залуучдын холбоо бол 5 дугаар их хурлаа хийгээд үндсэн дүрмээ баталснаас хойш бол хамгийн анхны чуулганыг бол анхдагчдын үлгийн нутаг Булган аймгаас бол эхэллээ. За өнөөдрийн тухайд их юм бол Булган аймгийн залуучдын холбооны тэргүүлэгч хариуцлагын зөвлөлийг шинжилэн зохион байгуулах, за бүс бүрэлдэхүүний сайжруулах, үйл ажиллагааны чиглэлдүүлэх чиглэлд бол чуулган маань бол амжилттай болж өндөрлөлөө. За нийтдээ бол сум бүрээс бол төлөөлөл хангасан. За дээрэс нь аж ахуйн нэгж байгууллага, төрийн болон төрийн бус байгууллагаас төлөөлөл орсон бол чуулган болж өндөрлөлөө. Залуучууд маань өөрсдийнхөө тулгамдсан асуудал, за дээрэс нь хилцэх асуудлууд дээр маш анхааралтай хандж бол чуулганд амжилттай оролцож шинэ бүс бүрэлдэхүүн бол сонгогдож өнөөдөр томилогдлоо. За хэдүүлээ ярилцахынхаа өмнө сайхан танилцмаар байна. Ийхүү Булган аймгийн залуучуудын холбоо шинэ бүтэц бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа үргэлжлүүлж байна. Зөв бодлоготой залуучуудынхаа нийтлэг эрх ашигыг хамгаалсан шинжлэх ажлыг санаачлан хэрэгжүүлж хөгжлийн түүхээ болж ажиллаараа хэмээн хүсэн өрөөё.